А тэгээд одоо суугаад алийн үтгий мэдэхгүй бол хайхтыг тэл рүү ороод хүссэн суугаа хормын төлөйд үзэж болно шүү дээ. Та саяар шиг маша мишэ гэдгээр дэрвэл сандрах зүйл бай. Ягаад гэвэл хүүхдүүд чинь үзэж цагаа тааруулсан байна гэсэн үг. Оо! Цаг нь болчих. Та над чиг мөртөм хаа болов үзэгчсэн суугаа айлт сануулчих жолно. Би сая юу ярьжилаа? Энэ олон суугаа таны үлдэх нь хэд бай. Миний хөл өрдөө. Харин та өөрийн дуртай суугаа нэг дор баталчвал танд илүү амар бол. Хол гадаар яваар одогсод баран цогт өрөө гарах. Энэ бүхний хэрэгэд хоёр өдөрлөг хэрэггүй. Ердөө цаан цагт л та одоо юу гарч байгааг биш харин юу хүснэ үзэх болно. Sky Media.